Түрээсийн орон сууцны 30%-ийг иргэдэд энгийн түрээсээр, 30%-ийг нь түрээсэлж байгаад өмчлөх хэрэгтэйгээр 40%-ийг нийгмийн зорилготой газар чөлөөлөлтөнд хамрагдсан иргэдэд олгох юм байна. Өмчлөх хэрэгтэй орон сууц гэдэг нь 5 жил түрээслээд худалдан авах эрх бүхий байна. Эхний шатны бүртгэл нь энэ сарын 22-нд цахимаар эхлэх бөгөөд өмнө нь бүртгүүлсэн 5700 зэрэгний материалыг хугацаа мэдээллийн агуулгын шаардлага хангаж байгаа тохиолдолд дахин ашиглах юм байна. Шаардлага хангаагүй тохиолдолд дахин бүртгэлийг авах юм байна. За энэ бүртгэлийн ажлууд нийтдээ 14 хоногийн хугацаанд явагдана. 5-р сарын 8-р сарын 5-ны хүртэл явагдана. 8-р сарын 5-ны хүртэл явагдахдаа одоо хагас бүтэлсэн өдөр хүртэлийн бүртгэлийн ажлууд бас явагдана. За 24 цаг бол бүртгэлийн ажлууд нийтдээ явагдана. Тэгэхээр иргэд бол одоо бас хамгийн түрүүнд бүртгүүлэхээр авах уу, хамгийн сүүлд бүртгүүлчихвэл одоо авахгүй болчих уу гэдэг тийм асуултууд их байгаа. Тэгэхээр энэ хизээч одоо бүртгүүлж болно. Хамгийн гол нь бүртгүүлж байгаа тухайн хүний одоо бүртгэлийнх нь өөрийнх нь өгсөн тэр мэдүүлгээ шалтгаалаад одоо урд тав нэрэмжлэх асуудал бас яригдана. Тийм болохоор хизээч бүртгүүлж бас болно. Энэ хугацаанд 14 хоногийн хугацаанд багтаад бүртгүүлэх нь боломжтой. За хүмүүс их асууж байгаа. За багш нар одоо багш нарт код өгөө. Эсвэл одоо сэтгүүлчлэл код өгөө. Эмчлэлт код өгөө гэдэг зүйл байгаа. Тийм код өгнө гэдэг асуудал бол байхгүй. Яг тэгэхээр жишээ нь багш хүн байлаа гэхэд ахмад настай дэвтүүлд гарсан багш үлээ гэхэд ахмад насны англид ороо бүртгүүлэх боломжтой. За багш нар бол төрийн албан хаагчийн одоо хамрах хүрээнд бол бүртгүүлэх боломжтой. За залуу багш гэр бүл одоо болсон багш нар бол бас залуу гэр бүл англид бол хамрагдаж бол бас бүртгүүлэх боломжтой. За өрх толгойсон багш нар байлаа гэхэд одоо өрх толгойсон эцэг их гэдэг англид бүртгүүлэх боломжтой. За магадгүй багшийн одоо гэр бүлийн хэн хүн одоо хувийн бизнес эрхэлдэг болоод хувийн байгууллагад ажилласад болон хуурай хөдөлмөр эрхлэгчэд гээд бас хамрагдах боломжтой. Ингээ бүх төрлөөр хамрагдах боломжууд нь ингээ хангагдсан байж байгаа. Тэгмээр оруулж байгаа мэдээлэл юу гэдэг нь регистрийн дугаар, овог нэр, ургийн овог ч гэдэг юм, ам бүлийн тоо гэсэн дандаа интернетд орчинд ямар нэгэн цаас шаардахгүйгээр өөрөө иргэн оруулах боломжтой мэдээлэлүүд байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол бид нар цахимаар ямар нэгэн одоо төвөөс машины давалгаа ч юм уу, баталгаач уусан бичиг баримтыг нэмэлтээр огт шаардахгүй. За үүнтэй холбоотойгоор 8 зорилттой бүлгийн аль нэгэнд нь тухайн иргэн өрх хамрагдана гэсэн үг. Тийм учраас гэр бүлээр маш сайн ярилцах хэрэгтэй. За бүгд тэ аль ангилт нь орохгүй. За энд бид нар журман дээр бас энэ 8 ангилт одоо энэ төрөөсөр өмчлөх байрууд кодуудын хувийг одоо барилга баталгаатай амны сайтын тушаалын дагуу энэ код зоодсон байна. Тэгэхээр энд бид нар аль ангилт нь орох ёстой вэ? Бид нар аль ангиллаар материалаа өгвөл илүү их боломжтой байна гэдгийг айл өгөх гişүүд хоорондоо зөвлөж шийдвэрөө маш зөв гаргах. Эхний шатны захин бүртгэлд цаасан материал ог шаарддагдахгүй. Энгийн баталгаажуулах асуултаар бүртгэл хийгдэх юм байна. Түрээсийн орон сууцыг эрэгдэд олгохдоо 8 бүлэгт хуваан сонгон шалгаруулна. 8 бүлэгт залуу гэр бүл, төрийн албан хаагч, хувийн байгууллагад ажиллагсад болон хуваарай хөдөлмөр эрхлэгч, 18 хүртэлх насны 4 ба түүнээс дээш хүүхдтэй гэр бүл, өрх толгойсон эцэг их, өндөр насны дэтгэр тогтоологсон ахмад настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэн болон түүнийг халамжилдаг гэр бүл, гамшигт аюулт үзэгдлийн улмаас орон гэргүй болсон иргэд гэсэн ангиллууд байх юм а. Эдгээр ангиллын аль нь ч багтсан та орон сууцгүй байх нь хамгийн чухал шаардлага юм. Үрээсэл өмчлөх хэлбэрийн 1 метр квадратын үнэ сая 450,000 төгрөг. 5 жилийн хугацаанд болж байгаа. Сая 450,000 төгрөг. Энэ бол хөгжлийн банкнаас манад Улаанбаатар хотод шилжиж ирж байгаа үнэ. Энэ дээр хотын захиргаа болон нийслэлийн орон сууцны капитал мөнгө нэмээгүй. Ямар ч өртөг нэмээгүй. Хөгж нэггүй байгаа. А гэхдээ энд бол хот дээр бол гүүний зардал ачаад ирж байгаа. Гүүний зардалтайгаа ирж байгаа. За энгийн төрөөс бол би та бүхэнд зөвхөн жишээ хэлээ. Зорилттой бүлгийн иргэдэд төрөөслөх төрөөсийн хамгийн доод үнэ бол 137,554. За хамгийн дээд үнэ бол 411,000 төгрөг. А энэ бол нөгөө квадрат метрээсээ шалтгаалж байгаа тийм ээ. Энийг бол та бүхэн ойлгох хэрэгтэй. За төрөөслөлт өмчлөх бол бас уурчлагын төлбөрийнхөө хэлбэрээс хамаарна. За 30% төлөөд явж байгаа иргэд бол жишээ нь хамгийн доод нь 284,000 төгрөг төлөөд 5 жилийн хугацаанд авах болцоо бас үрдчихэ. За энэ дээр хамгийн дээд хэмжээ бол 1,600,000 төгрөг байна. Тэгэхээр энэ хооронд бол үрдчихэ гэсэн үг.
Зөвхөн бүртгэл мэдээллийн хэсгийг нийслэлийн орон сууц корпорац хариуцж байгаа бөгөөд сонгон шалгаруулалтыг нийслэлийн засаг дарга комисс байгуулан ажилуулна гэлээ. Комисс нийслэлийн орон сууцны зөвлөл хууль хяналтын байгууллагууд багтхын байна. Байрны талбай хувьд 39-68 хүртэлх метр квадратын 2-3 өрөө байрнууд байна. Тэтгэврийн зээл болон өөр зээлд хамрагдсан иргэдийн цалин төлбөрийн чадвар зэргийг харгалзан үзэж хамруулах бүрэн боломжтой гэлээ. Төсөлд Улаанбаатар хотын харьяалалтай иргэдэл хамрагдана. Та бүртгүүлэх дараалал болон шаардлагатай мэдээллийг нийслэлийн орон сууцны корпорацийн захим хуудаснаас аваарай.